За, сайн байцгаана уу? IT Store IT-гээ сайн байна. За, өнөөдөр ингээд та бүхэндээ юу танилцуулах гэж байна вэ гэхээр дүрүрүн, Canon-ы EOS 1DX Mark 3. Энэ камерыг мэдж байгаа хүмүүс нь мэдчихэж магадгүй, мэдэхгүй хүмүүст нь зориулж хэлэхэд Canon-ы зургийн DSLR буюу линз сольдог камеруудаас хамгийн шилдэг болох Canon-ы 1D series-ийн Mark 3 хэмээх энэхүү загвар Canon 2 IT Store дээр ирсэн байна. Canon-ы 1DX series-ийн Mark 3 ингээд baby маань ирсэн байна. За, энэхүү видеогоор та бүхэндээ энэ baby-г unboxing хийж буюу хайрцагнаас нь гаргаж задлаад тэгээд та бүхэндээ бүтээгдэхүүний талаар дэлгэрэнгүй мэдээллийг хүргэе. Үзүүлэлтүүд болон гаднах байдал ямар байдаг талаар. Үнэхээр би өөрөө 1DX-тэй байсан бол. За, хайрцгийг задлаад харах юм бол Canon EOS 1DX Mark III гэсэн энэхүү instruction ном маань байна. Энэхүү instruction ном маань болохоор энэ 1DX series-ийн камерны танилцуулга, бүх зааврууд, гайд нь байгаа гэж ойлгож болох юм байна. За, ингээд дэрэрээ. Оо, дотор юу вэ? Хүүх, нэлээн том хайрцагтай. Манай baby маань. 1DX body маань дотор байгаа юм шиг байна. За, хайрцаг нь яаж задлах юм бол гэж та. Ее. Wow. За, хайрцгаа задлаад харвал ийм зөөлхөн юунуудаар ороочихсон манай ёо DSLR камерын King 1DX Mark 3 маань. Йоо, би өөрөө камер нэлээд сонирхдаг, камер бас нэлээд сонирхож үздэг. Бас Canon-ы full frame болон APS-C камернуудтай байсан. Тэгээд яа 1DX series-ийг гартаа анх удаага барьж үзэж байна. Үнэхээр өөр юм. Хараа. Йоо. Барихад хүртэл маш эвтэйхэн нөгөө нэг лидер буюу ийм савхин бариулын хэсэг савхин бариултай. Тэгээд нөгөө нэг Canon хэрэглэдэг хэрэглэгч маань мэдэндээ камер хэрэглэгч доороо ингээд өөрийнх нь батарей grip буюу одоо ингээд нэмэлт батарей хийгээд зураг дарахдаа босоогоор нь барихад зориулагдсан ийм кнопнуудтайгаа байж байдаг. Энэ болохоор in body буюу өөрийнхөө body-н дээр 1DX маань суурилсан байдаг байгаа. За, тэгээд 1DX body маань ингээд байж байна. За, хайрцаг доторхоо өргөжлүүлээд харах юм бол за, мэдээж батарей маань байна. За, батарей маань болохоор энэ удаагийнх LPE 19 гэдэг энэхүү батарейг хэрэглэж байгаа. Canon хэрэглэгчид бол ер нь мэдэндээ түлхүү LPE 6, LPE 17, LPE 10 гэх мэтчилэн LP загвартай байдаг. Тэгээд энэхүү загварууд маань болохоор Canon-ы хамгийн сайн батарей буюу LPE 19 энэхүү батарей маань маш удаан цэнэгээ барьдаг, маш олон зураг дардаг, маш удаан видео бичлэг хийх гэдгээр давуу талтай. Тэгээд өөрийнх нь энэхүү батарей цэнэглэгч нь бас ингээд хайрцагт орж өгсөн байна. За, дараачаар хайрцагын доторхыг харвал мэдээж цэнэглэгчний кабель маань байна. За, цэнэглэгчний кабель мөн USB Type-C, энэ хоёр талдаа Type-C хүргүүлэгч, мэдээж та монитордоо шууд 1DX камера залгаад мониторинг хийчих боломжтойгоос гадна мэдээж энэхүү шагаавч маань орж ирсэн байна. Өөрийнх нь зориултын шагаавч, шагаавч гэдэг нь таны нүдний үрд байрлах viewfinder буюу шагаавчаараа харахад зориулагдсан ийм зөөлөвчтэй ирцэн байна. За, тэгээд wow, энийг хараач. Canon гэсэн бичиг нь ийм шар алтлаг өнгөтэй юм байна. Canon хэрэглэгчид маань бол мэдэж магадгүй. Энэ өнгө нь болохоор саарал өнгөтэй Canon EOS T гэсэн бичигтэй байдаг. А тэгэх юм бол 1DX маань өөрөө ийм шар хүзүүний осортой болж байгаа юм байна. За, тэгээд өөр хайрцаг дотор юм үлдсэнгүй. Ойролцоо body маань бол хайрцаган дэх дотор зүйлүүд нь ингээд болж явах шиг байна. За, тэгээд бүтээгдэхүүнийхээ дэлгэрэнгүй мэдээллүүдээр түлхүү хүргэх юм бол 1DX series маань 20 мегапикселээр бичдэг байгаа. 20 мегапикселээр бичин. За, бүгдээрээ линз хийгээд нэг харчихъя те. Нэгэнд онгойлгож задалж үзсэн. Нэг линзтэй body маань ямар хуу харагдах нь. Wow. Baby. Хараа штэ. За, энэ болохоор 16 35 мм-ийн линз байгаа. Мэдээж Canon 1DX маань болохоор EF mount буюу Canon-ы улаан бүслүүртэй болон шар бүслүүртэй full frame body-д зориулагдсан ийм EF mount-ыг ашигладаг. Тэгэхээр та 1DX Mark 3-ыг авах юм бол өөрт байдаг EF mount-тай бүх дуранг ашиглаж болно гэсэн үг юм аа. Йоо, яг их буу шиг л харагдчих тий. За, 1DX маань ингээд байж байна. За, бүтээгдэхүүнийхээ үзүүлэлтийн талаар түлхүү орох юм бол за, 1DX Mark 3 маань өмнөх Mark 2 загваруудаасаа юугаар илүү давуу талтай болсон бэ гэхээр мэдээж хамгийн түрүүнд бид нар юуг ярих ёстой вэ гэвэл за, видео, зураг, мэдээж түлхүү зургийн талаар ярих гэж бодож байна. За, зургийн талаар ярих юм бол секундэд 20-22 зураг авах чадвартай. 20-22 зураг авна гэдэг нь шагавчаараа харах болон live view-гээр зураг дарахдаа өөр байдаг. Тэгээ live view буюу дэлгэц рүү дэлгэцээрээ харж зураг дарж байгаа үед илүү хурдтай зураг авах боломжтой гэдгээр давуу талтай. Тэгэхээр энэ болохоор бараг сүүлийн үеийн hyper mirrorless камеранууд дээр байдаг электроник тийм шаттераараа зураг дарах системтэй адилхан гэж ойлгож болох юм а. За, тэгээд түлхүү гаднах байдлуудаас нь харвал лок болсон байна. За, ингээд мэдээж хамгийн гоё болсон зүйл маань гэх юм бол юу вэ гэхээр өөр дээрээ focus point-уудаа тааруулах ийм joystick-ийг байрлуулж өгсөн байгаа. Тэгээ joystick-ийг байрлуулж өгснөөр юугаараа давуу талтай вэ гэхээр түрүүн дурдаагүй өнгөрсөн болвол манай 1DX Mark 3 маань 191 autofocus point буюу autofocus авах цэгүүдтэй байгаа. 191 гэхээр бараг голын энэ хэсгийн бүтэн талбайг autofocus point нь өөрөө хамарж хамарна гэсэн үг. Тэгэхээр фокус алдалт байхгүй, автофокусаа хаанаас ч авах боломжтой гэдэг маш давуу талтай. Тэгээд энэхүү joystick буюу одоо энэ энд дарагдж байгаа юугаараа одоо энэ дээрээсээ харуулах юм бол энэ autofocus point энэ joystick-ээрээ хажуу тийш нь тэр фокус авч болох цэгүүдээ сонгож болно гэсэн үг. Тэгэхээр энэхүү joystick-ийг хэрэглэж сурсан хүмүүс бол маш давуу талтай байдаг. Шагавчаараа харж байгаа зураг дарж байгаа үед энэ joystick-ээрээ дамжуулаад focus point-а гэсгээс тодорхойлоод зураг дарахад маш хурдтайгаар зураг дарах боломжтой гэсэн үг юм аа. За, тэгээд дараачийн үзүүлэлт рүү орох юм бол за, түрүүн ярьсанчлан шагавчаараа харж зураг дарахаас гадна дэлгэц рүүгээ шилжүүлээд зураг дарж байгаа үед маш хурдтай зураг дарч болно гэдгийг хэлсэн. За, тэгээд энэхүү дэлгэц маань болохоор 2.1 сая dot буюу 2.1 сая цэг энэ дээр байрласан байгаа. Тэгээ 3.2 инч ийм эргэлдэх боломжгүй өөр дээрээ суурилсан fixed ийм screen буюу ийм дэлгэцтэй байгаа. Энэхүү дэлгэц нь 2.1 сая dot орсон гэдгээрээ та зураг дарчаад энэ жижиг дэлгэцээр харж байгаа ч гэсэн ойртуулаад харах юм бол бүх деталууд нь маш амьдаар харагдана гэсэн үг. За, тийм байна. За, тэгээд өөр дээр нь мэдээж барьсныг харвал энэ ч мэдээж файл болон folder уудаа харж харах боломжтой ийм screen мэдээж 1DX series дээр юм байдаг. За, тийм мэргэжлийн камерууд ашигладаг хүмүүс маань бол мэдэх байх. Энэ дээрээ байрласан таны тохиргоонууд харагдаж байдаг жижиг ийм window буюу цонх байдаг байгаа. За, энэхүү цонхоор болохоор та өөрийнхөө тохиргоонуудыг эндээсээ шууд харчих боломжтой гэсэн үг юм. За, тэгээд нэг зүйлийг сануулхад манай энэ 1DX series маань CF Express card Type B буюу CF Express сүүлийн үеийн хурдтай бичигддэг CF Express card хоёр ширхэг ордог болсон байгаа. Тэгэхээр өмнө нь бол жижиг SD CF карт ордог байсан бол одоо CF Express картны Type B гэдэг хоёр загвар ордог болсноор та ямар нэг байдлаар өөрийн дарж байгаа маш олон зураг бүх юмудаа алдахгүйгээр маш хурдтайгаар бичих боломжтой гэдгээрээ давуу талтай юм. За, тэгээд гаднах байдлуудаас өөр үргэлжлүүлээд ярих юм бол мэдээж хажуу талд орох боломжтой функцүүдийг бид нар мэдээж мартаж болохгүй. За, энэхүү хажуу талд нь за юу юу байрладаг вэ гэхээр WFT гэж энэхүү шинэ зүйл маань ирсэн байгаа. За, энэ маань юу вэ гэхээр wireless transmitter буюу файл дамжуулах маш хурдтайгаар дамжуулах боломжтой ийм трансмиттер хажуу талд нь суулгах боломжтой байдаг. За, энэхүү трансмиттерийг суулгаснаар та 800-аас 1000 мегабитээр секундэд файлыг илгээх боломжтой гэсэн үг. Тэгэхээр та өөрийн файлуудаа гаднах өөр device-уудад Wi-Fi-аар илгээх боломжтой гэсэн үг юм а. За, мэдээж mic болон аудио jack, чихэвчний оролт гэсэн үг, микрофоны оролт байгаа. За, ингээд энэ ч болохоор удирдлага буюу алсын удирдлагаа холбоод мэдээж хүмүүс маань ярьдаг астро зураг буюу. Шөнийн зураг, одны зураг дарахад зориулагдсан ийм хөшгөө нээгээд удаандаа зураг дарахад даруудаг удирдлаганд зориулсан ийм удирдлагын хэсэг маань байна. За, ингээд мэдээж энэгээр бол цэнэглэж болно. Гаднаас нь шууд цэнэглэн хэрэглэж болно. Мөн энэс гадна USB оролт болон HDMI оролтууд маань байрласан байгаа. За, энэхүү HDMI оролт маань, USB оролт маань түрүүний хайрцагтаа гарч ирсэн Type-C энэхүү кабелээр холбогдоход болно. За, тэгээ mini HDMI ар шууд зурагтандаа холбоод ч юм уу дэлгэцэндээ холбоод өөрийн дарсан зураг үзэхэд тохиромжтой байдлаар ингэж байрлуулж өгсөн байна. За, тэгээд гаднах байдлаас өөр үлдээгээгүй орхисон зүйл бол байхгүй юм шиг байна. Бусд юмнууд ISO болон white balance-аа тааруулах, зураг дарах кноп бүгд энэ ч байдгаараа байрласан байгаа. Тэгээд ер нь бол барьж үзэхэд бол би 1DX Mark II бас барьж үзчихсэн. Тэгээ Mark 3 нь бол нэг тийм арай юу гэх юм те. Арай нэг тийм гоё барьцтай болсон юм гэж харагдаж байна. Үнэхээр бас ялцчгүй Canon-ы шилдэг камер юм даа. За, тэгээд гаднах байдлаас өөр орхигдуулсан зүйл гэвэл тийм weather seal body буюу ус чийгнээс хамгаалахад зориулагдсан weather seal body-тай алюминиум болон юу пластик холигдож хийгдсэн. Мэдээж гар барих хэсгүүдээрээ юм сахи оруулж өгсөн. За, энэ 1DX Mark 3 body маань байна. За, тэгээд гаднах байдлын талаар бүгдээр ингэж ярилцлаа. За, тэгэхээр дотоод буюу одоо энэхүү камерынхаа үзүүлэлтүүдийн талаар бүгдээр ярилцъя гэж бодож байна. За, тэгээд энэхүү камерын маань үзүүлэлт маань юу вэ гэдгийг бүгдээрээ мэдэхийг хүсэж магадгүй. За, тэгэхээр 5.5K буюу 4K видео бичлэгээс маш илүүтэйгээр 5.5K RAW видео хийх боломжтой болсон байгаа энэ камер маань. 5.5K видеогоор 24 frame per second буюу секундэд 24 хүртэлх frame-ийг буулгаж авах чадaltaй байгаа видеон дээр. За, мэдээж 4K болбол маш олон сонголттойгоор бичих боломжтой. 4K нь болохоор 60 frame per second буюу секундэд 60 frame-ийг бичиж авах чадaltaй 4K энэхүү 4K-гаар бичих боломжтой байх нь. За, тэгээд видео талын spec үүд тийм байна. Мөн Canon-ы C-log буюу Canon-ы Canon log-ыг ашиглаад видео бичихдээ өнгөний нягтрлыг 10 бит хүртэлхээр өнгийг салгаж бичих боломжтой гэдгээр маш давуу талтай. Тэгээд Canon-ы C-log та суулгах юм бол 10 битээр өнгийг бичих боломжтой гэсэн үг юм аа. За, тэгээд өөр за зураг талаас нь ярих юм бол мэдээж ISO, normal ISO бол 51200 хүртэл явж байгаа. Гэхдээ extended ISO буюу ISO-гоо бүр нэмээд ажиллуулах юм бол бараг 500 хэдэн мянга байлаа. Мэдээж маш бараг 10 дахин нэмэх боломжтой гэсэн үг. За, ISO-ны хувьд тийм ээ. За, shutter speed буюу зураг дарах хурдын талаар ярих юм бол энэхүү 1DX Mark 3 маань мэдээж маш хурдтай зураг дардаг спорт юм аль эсвэл ан амьтны зураг дарах хүмүүс маань түлхүү сонирхдаг болохоор энэхүү камер маань секундыг 8000 хуваасны нэгээс 30 секунд хүртэлх зураг дарах боломжтой байгаа хөшиг хаагдах хурд нь гэсэн үг. За, тэгээд 30 секундээс гадна bulb mode буюу түрүүн хэлсэнчлэн удирдлагаар энэ кнопоо удаан дараад байх тусам батарейгаа дуустал бараг bulb mode-оор нь зураг дарж бас болно гэсэн үг юм. За, тэгээд үзүүлэлтүүдийн хувьд бол тийм ээ. За, тэгээд энэхүү камерыг сонирхдог Canon-ы камерт хайртай мэдээж сүүлийн үеийн Canon-ы камеруудын тэ rumor буюу мэдээллүүдтэй хамт байдаг тийм үзэгчдэд сануулгаж хэлэхэд Canon Center, Canon Image Square болон IT Store дээр онлайн дээр энэхүү камер маань байршиж байгаа. Энэ камерны талаар мэдээллүүд маань бүгд байршиж байгаа болохоор та бүхэн энэхүү камерны талаар мэдээлэл авахыг хүсэх, өөрийн биеэр, өөрийн нүдээр харж үзэхийг хүсвэл Canon Image Square буюу Computer Land-ын урд байрлах Canon төвийн нэг давхарт байрлаж байгаа дэлгүүрийг зорих боломжтойгоос гадна IT Store цэгээ маань хандаад энэхүү камерын талаар мэдээллийг авч болох нь. За, тэгээд өнөөдрийн review unboxing body маань body гэнэ видео маань энэ хүрээд өндөрлөж байна. Ингээд Canon-ы all time best camera болох flagship camera model DSLR буюу digital single lens reflex линзээ сольдог толитой камерын маань хамгийн шилдэг загвар Canon-ы 1DX Mark 3-ын review видео байлаа. Сайн уу.